Hello. Сүүлийн бичлэгэн дээр ашиг хийсэн юм байна. Бид Counter Strike-ийн тоглоомын түүхэнд гарсан нийт 42 case байдаг. Тэр case үүдийг хамгийн он цагийн дараалалаар, хамгийн сүүлээс нь хамгийн ихэнд хүртэл бүгдингээс нь 10 10-ыг онгойлгох явж байгаа. Энэ удаа болонгууд бид нар Operation Wildfire гэдэг case нээс 10 задлаж байна. За, тэгээд Operation Wildfire case дотор тэгээд ямар skin үүд өгдөгтэй танилцгаая. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчтэй хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хууч санагдаж байна. Унгаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin ээ солих арга болохгүй л Fire Swap-та танилцсан. Солбороо skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. Okay, Operation Wildfire. Энэ их сонин case байна. Тэгээд мань бэлэн мөнгөөр худалдаж авах бол 3 3 доллар орчмоор 3 доллараар гараад худалдаж авсан юм байна. Тэгээд Steam Market дээр болонгууд арай хамаагүй үнэтэй, 30% л үнэтэй, 4 доллар орчим байт юм байна. Тэгээд гол нь нөгөө Bowie knife ундаг болохоор gold нь жоохон ашиг муутай юм байна. Тэгээд хэдүүлээ. Skin үүдтэй танилцахад бол цэгрээс эхлэх юм бол Photic Zone, Cartel, okay. Цэгэр ихэд амар царайлаг дуал баритаас байна. Lapis Gator, okay, энэ бол зайл. Necropos арайчтай ийм skin гаргаад. Тэгээ Jambia. Тэр хэмэн бол гоё тарагт юм байна. Ингээ барьчих юм бол дээрээс амар давгаар итэх skin байна. Okay. Jambia. Lead Conduit, okay. Энэ барыг нөгөө Cartel байгаа юм биш үү? AK Cartel. Valence байна. Okay, Valence бол жоохон онцгой skin. Triumvirate. Өстө яаж уншчих юм мэдэхгүй. Амар гоё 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 хэтэй skin үүд байна. Оо, Royal Legion. Бас амар гоё яригдах skin байна. Энэ чинь ингээ барьчихараа бас дээрээс амар гоё яригдах байх. Yes, that looks nice. Praetorian гинэ. Зон 3D effect skin байна. За, арайчтай. That's disgusting. Okay, Elite build. Okay. Тэгээ ер нь бол Elite build бол CS-ийн бол тэгээ classic skin үүдийн нэг. Одоо манай 2016 он CS:GO тоглолт байхдаа л Elite build бол гоё skin ордог байсан. Одоо ингээ харахад бол жоохон ховжирсан байна. Жоохон дурсан сэтэртлээ. Тэгээ Kumicho Dragon. Okay. Ганцхан чирнэд ягаан болон ягаан өнгөнд одоо loadout нь тохирдог ганц deagle ээдэг. Тэгээ манай одоо Kumicho Dragon байгаа. Тэгээ дээрэс нь одоо 80 Z-гийн Tetris-гийн ингээд дээгүүр наачих юм бол ер нь бол нэлээд чирнэл ягаан ягаанд бол тохирдог deagle байна. Тэгээ Hyper Beast Classic skin. Тэгээ Fuel Injector. За, тэгээд хутганууд дотор нь юу байгааг та танилцъя. Хутгануудын хувьд болонгууд хамгийн үнэтэй нь бол Bowie Knife Fade юм байна. Тэгээ Slaughter юм байна. Тэгээд ер нь бол хутган унах юм бол max тал 300 доллар. Okay, Blue Gem байж болох юм байна. Тэгээ Bowie Knife-ийн Blue Gem шүү дээ. Тэгээд хэд өгдөг юм бол 2000 доллар бол байгаал 2000 3000 гацаалаа. Эзэж угсаа Bowie Knife-ийн ер нь бол Blue Gem-ийг бол хайж байгаагүй юм. Тэгээ ер нь бол дунджаар болонгууд те улаан улаан ер нь бол нэлээд ийм жигт галттай байна гэдэг чинь gold унгаагүйсэн ч ашиг хийх магадлалтай гэсэн үг. Тэгээд угаасаа энэ case ний одоо дундаж ROI нь болонгууд 63% гэж нэлээд давгүй. За, тэр хийх юм байна шүү дээ. Шууд авъя, задлаа. Тэр нь бол case задлахад ингээд саях шиг юм жид жиг тархалтай case нүүд гоё байд юм. Тэгээ энэ чинээс улаан бит унаасаа гэж хүсэж байна. Мен ингээд улаан гэнэ gold бит унаасаа. Тэгээ fuel injector-нд унаасаа гэж бодож байна. Okay. Чинэл ягаанаар хийсэн. Fuel injector, fuel injector, fuel injector. Тэгээ StatTrak Factory New fuel injector. StatTrak Factory New fuel injector унгаач юм бол хэдий. Oh my God, 1000 доллар юм шүү дээ. Okay. StatTrak Factory New fuel injector. Come on. Give me gold Nike. Violence. Голсын голд орлоо. Okay. Тэгээ ер нь бол одоо те таны толгойд угаас нэг нэг үг бодож байгаа. Би тэр үгийг ингээд өөрөө ихгүй хэлчих гээд байна. Гэтэ би хэлж болохгүй. I don't want that. Тэ. Тэ ба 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 гэж хэлчих гээд байна. Тэгээ fuel injector, fuel injector, fuel injector. StatTrak Factory New. Come on. Тэгээ нөө хэлэх гээд байгаа үгнээс чинь илүү ховор штэ. Тэр ховорыг авчээ. 1000 доллар гэж штэ. Come on. Red, red, red. Red, red, red. Okay, улаан харагдаж байна, улаан харагдаж байна. Нохонд өөрхөн байна. Улаан харагдаж байгаа бол унана. Харагдаж байгаа бол ундаг. Үе үед бид нар мэднэ. Унж байгаа бол, үгүй, харагдж байгаа бол унана, унж байгаа бол харагдана ч шиг тэнийг юм яриа шүү. Come on. Red, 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 red. M4 ч гэсэн давгүй л харагдаж штэ. Come on, red, red, red. Вэч та бид нарт улаан Fuel injector харснаа энийг анзаараг өнгөрцөн юм шүү дээ. Энэ бас нэлээд хээдэ урууд эффекттэй. Гэхдээ still fuel injector бол гүйцэхгүй л юм байна. Okay. Red, red, red. Улаан, улаан, улаан. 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 Тэгээ case opening болгон дээр бас profit taker бас чин төгс бас чуналтай байна шүү. Тэгээ өмнөх case opening дээр бид profit хийсэн шүү дээ. 75% profit хийсэн. Үзег хүмүүсэд үзээрэй, тэр бүр амар гоё profit хийсэн. Хамгийн одоо хүрт задсан хамгийн үнэтэй case нээс profit хийсэн гэж бодчих. Яа, улаан байсангүй. Okay, гурван чиглэл ягаа, нэг нь StatTrak юм байна. За, эндээс угаасаа те их юм үсээгүй байна. Үнэ л хэлье. Тэгээд угаасаа gold унч хөөж би бол айж исэн. Тэгээ явж явж тэгээд gold унсан чи Bowie knife унчвал те амар өстэй. Okay, нэгийг задлахад 6.5 доллар, 65 доллар үрээд 18 доллар буцааж авсан байна. Okay, that's actually good. Ягаан 6 гүн байж 18.4 хуваах нь 28% money back. That's actually good. Энэ амар давгүй case биш шүү. Тэр улаан унгаачаад, улаан унгаатлаа задлаад тэгэл гарчих case байна. Энэ амар давгүй case шүү. Тэгээ Operation Wildfire case case 10 задлаа, тэгээ дараагийн бичлэгээр ирэх болцоо. Дараагийн case юу байгааг харъя. Дараагийн case болох оо Chroma 3 байгаа юм байна. Okay. Дараагийн case рүү болсоо түр баяртай. Like дараарай. Мэн Kick дээр stream хийж шүү. За. Оо, нэр giveaway дээр ороорой. Монголчууд амар хожиж шүү. Тэгээд Keydrop дээр манийхэн promo кодыг оруулаад тэ 10 доллар шидчихэд бол ерөнхийдөө манийхэн бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Тэгээд ер нь бол манийхэн зарласан giveaway дунд хамгийн үнэтэйг нь монгол хүн авсан. 70 доллар депозит хийгээд 75 доллар болгож ашиг хийгээд нэмээд 1880 долларын giveaway хожигдсон байгаа. Тэгээ удахгүй маань ер нь бол 10,000 долларын giveaway нэмэх гэж байгаа шүү. Тэгээд манийхаа giveaway рүү идэвхтэй оролцоорой. За, bye.